Sen batkan Bir deri nötrin sanksın doğbal. İnsan ekrit. Doçun niyhan kerer cahımızsan. Soğursan. Değil mi? Ki koy yapacağı başlısın. Nek doçun niyhan sanksın o. Zayın hılgar zon gidi doğbaya. Batu hati. İki. Sen soğun barı. Batu hata. Тэжтэй. Батуу гэдэг нэртэй хүмүүс татуу хаад биш үү? Аад гэдэг чинь ба төрүүлчлийн дэрэнд байх. Аа одон дооных нь нэрнээс юм уу? Оо биш үү? Тэрвэр нь л тийм нэртэй байхаа л гэж бодоод. За энэ төс сонсоцгоё. Яс. Чи нэл дөрөвсөй ойлж байгаа юм аа чи тэгээ. Надаа чи дэр дарамт талдаг байхгүй хүлээ. Mana öyle bir gün varsa. Хүүхнүүди одоо гой тоги тодтол надаа юм байдаг бага штэ 21-р сард бүх хүүхэн туранхай өндөр солонгос царайтай яваад бүх хүмүүс ингээд гой юм шишээ гэн үртэй тийм жиш атхын чинийх нь үртэй тий алгахын үртэй байв одоо монголчуудын жишээр одоо тийм одоо дэлхийд бол шал өөрлцөд яа штэ монголчууд л тийм байгаа байхгүй юу тэнгуч одоо ингээд кино миноны пароб маробын танд хүрх хөгжлийн авдаг ч юм уу туранхайнуудын авдаг ч юм уу тэгээ тийм болчиход байгаа штэ тэгэхэд одоо энэ батагийн их нэрийг хар ийм хүүхэн тий одоо яг хэрнээ тий яг ингээд харахаар яг гоё юм байхгүй яг царай би нэрээ үнэхээр яг гоё юм байхгүй байгаа байхгүй энэ хоёрыг хар батаг гэсэн хар нэг ч амар адилхан тэр ингэ энэ нэрийн царайд яг гоё юм за энэний гоё юм да гэх юм байхгүй хэрнээ амар хүүхэн заяа бүр энэ үнэхээр хамгийн хөөрхөн байгаа байхгүй энэ хэр заяа амар идвүтээ гэд тээ нэг юу хийн туранхай биш хэрнээ тийм гоё байгаад байгаа байхгүй энэ хүн ингээ хүн нүдэн дулаахан нэг л харахад нэг л гоё хөөрхөн харагч байна тэгэд яаж байна за энэ дуу гэхээр энэ дуу гэхдээ нэг бүр амар явж байгаа штэ ер нь бол тэгсэн чинь нөгөө манаа хүн чинь нэг юун дээр ямар тоглолт дээр чи 106 106 дээр очиод дуулах гэж энэ муугаа алаачихсан штэ энэ муу дуугаа Тэгээ хүмүүс чи ээ суу муугаан тэр гээ бөө юм болоод байгаа штэ. Гэхдээ эн чи тэр нь хамаагүй үрээ. Тэг чи нээс энэ нэг тэрүүл. Тэр нь хамаагүй. Тэр чи юу яагаад байгаа штэ. Хөдөө орон нутгаар тоглолтоор явцсан байлээ шүү. Аа. Тий эн чи. Батаа юу? Тий. Батаа юу? Тий хүмүүсээ хэллээ штэ. Батаа юу? Эм жижиг бат биш ээ биш. Дуучны нэрээ дээ штэ. Тэгээд тэр дуусна хамаагүй тэгээд хөдөө орон нутгаар тоглолтоор явцсан гэж би сонсч байсан. Үр хангаж л байгаа юм аа гэх хүмүүсээр байсан. Тэгтээ яах вэ? Хүн амьдралдаа алдаа л үз. Тэгтээ эн чинь өөрөө өг мөгөө зөхөөгөөд хөгжим мөгөө юм уу бичээд ингээд дуугаа хийд юм лээ шүү дээ. Амар хөдмөр гаргаж байгаа байхгүй хүний амьдралд. Тэгээд энэ гаргасан туу болгон амар гоё хийд болоод хөөрхөн яваад гахгүй нод гэдэг дуун ч гэсэн амар явсан шүү дээ. Нэгдсэн төрөө зүүн төлөө
амир од явсан штэ. Хөрөл хийж чинь. За, хөрөлө дараа мичих. Тэгээд би яаж байгаа хгүй. Хүний ярээн яс солруулаач гэх мэт. Хамаг бодожсэн мартчлаа. Одоо ч өөрөө яр. За, ярьж чам. Тэгээд одоо энэ яг нэг удаа л нэг хөөрхийн тайзан дээр алдаа л ийц. Ир хүн алдаж ир нэг нураад байсан. Тэгээд ч байгаа хгүй юу. Хүндхтэй яг нэг харах өнцгөр л хүмүүс харах байлгтай ганц та нэг тэгээд хөрхийн онцгой толцлээ лээ. Гэтэ энэ дун гоё л ага штт. Чи ямар ядаргаа тэнцвд болж штт. Нэг нэг блог хийчлээ. Тэг хүмүүс айвах. Хэлэгдэг байгаа. Энэ шийсэн бай. За. Тэгээд энэ одоо чи энэ нэг юу гэж боддгоо яриад танаа. Наа дуучинга. Аа за. Батууч ерхэд бол дээр үйд дуучин. За. А дээр үйд дуучин нэгэд хаяа одоо нэг гой гой одоо энэ төрүүчлийн энэ төрийн төс энэ од гэдэг энэ хөрхөн дөг хийж байгаа хгүй. Энэ онд уншлаа төрүүчл од басан. Тэгээд ерхэд бол хөрхөн хөрхөн үг бичтэй хөрхөн бас сайн зөхөдөг. Тэгээд энэ чинь нэг нэвтрүүлэн үтжсэн чинь нэг сургуулийн дуу хөвчийн багш юм билээ. А тийм үү. Тий. Тэг хүүхдүүд бас ингэ урлагийн хөрхөн таниулаад ингэ явддаг зал байлээ. Аа. Дууныхон хувьд болохоор ингэ хөрхөн хөрхөн дуунууд хийдэг гоё хөтэй. Тэгээд аяа нь бас амар тийм хөрхөн тийм дээр үеийн дуунуудын аяыг авч жоохон янзлаад тэгээд одоо орчин үеийн дэмж тавьж байгаа юм билээ. Тэгтээ энэ одоо яаж энийг бол мэдгүй. Тэгтээ энэ төрөлжлийн од гэдээ тэр дуунлаа тийм байс. Тийм. Тэгтээ энэ нөгөө өөр өгмөй зохиод ингэ амар хөдөлмөр гаргаж хүм юм хийж байгаа юм байх тийм үстэ. Тэгэл ингэ тэр энэ дуун амар явсан шүү дээ энэ од нь. Одоо ч гэсэн марга явчихлаа. Хүмүүс юу нь сонсч л байгаа айгүйх. Тэгээ одоо сая 100 гэдэг дуун гарлаа. Энэ бас тэгтээ дүмгэж гараад бүр амар явсан шүү дээ. Тэгээ тэр нөгөө тайзан дээр жоохон манаа мөч жоохон мухад болоод. Тэгээд жоохон онцгой байгаа ч гэсэндээ амар гоё явж байгаа. Тэгээд дараа нь тэр нөгөө ярьслаа авсан байл ш. Дуун ингээл амар сүрхий явсан байж ч тэр нөгөө нэг зуны цугагийн юм дээр амдэрэд болсон шүү дээ. Тэрэн дээр бүр яаж доодаад байгаа юм бэ? Хүмүүс бүр фэйсбүүкээр нөгөө нэг чиртмээс шүү дээ. Тэсэлж ярьслаа авсан чинь тэр нөгөө нэг тийм техник технологитой холбоотой микрофон яасан ч гэлээ аян сүлдэж авсан ч л өмдөг нэг сайн сайн юм. Тэгэхдээ би бас тэрийг нэг муухай дуучин гэж болохгүй бодохгүй байна. Тэг яг хаа нэг темирхүү юм болсон бах уу гэсэн. Тэг энэ дуунд ихтэй амар гоё. Энэ хоёр батаа энэ хоёр маань үнэхээр хөөрхөн байна. Тийм яа. Хүн бүр амар хөөрхөн зүгээр. Амар хөөрхөн зүгээр энэ клипийг зүгээр чимээ айцсан байгаа зү. Энэ нь бүх хүн нэм бүх мал. Энэ нь хүн ийм начиг юм мангарахдаг хөөх юм шүү. Ой. Тэгээ хүний амьдрал хайр гэж ямар хилтэй юм бэ? Хөө хайр гоос юм шиг энэ нэг өөрч юм. Энэ нөгөө нэг нэг хүн болсон юм уу? Би заавал бүрэм бүх нэг хүн болсон яаж болох юм? Тэгээ заавал бүх хүн сэтгэлээ амар сэтгэлтэй юм шиг үгүй. Угаас ингэж царай мэрэ юу н хамаагүй штэ. Царайны сайхнаар моло копино чандагсаг өнгөрсөн шүү. Одоо шүү сэтгэл рүү ордог уу шүү. Тэгээ царайны сайхнаар хэзээ цай сүл тээ штэ. Сэтгэл сай сүлэхгүй. Тэгээд хүн ингэ сэтгэл сайтай яг ингээл чамаг сэтгэлтэй тэг ингээл миний хайр гэл ингээл бөөцөлөд эмхтэн юм тэмэл юм бүсэн. Эмхтэн нөх юм бүсдэггүй. Зүгээр л хайрлуулахыг л хүсдэг шээ. Тэгээ ойлаа яахгүй. Аа нээ цай эмбэ. Тэгээд энэ дон амар гойтой болсон магаа. Манайхан бүгдээрээ мэдж байгаа. Гэхдээ яг энэ тэл ганц таныг пагтлаа л. Та нар юу сүртэй? Тэрнээ ч бүр амар сенсацлал хөөе. Станера энэ хорвогийн хамгийн мяц яа гэж бүрээс хөөрхөнд нэг ч бүр амар мусс штэ. Үнэхээр гоё хийх дуу гаргаж чадчихээн яа. Ер нь хүн ер нь чадж байгаа дараг байхгүй штэ. Чадахгүй бол тэгээд манайхан цэцэх царайлаа штэ. Байж хэрэгтэр штэ. Тийм бай. Яг угаас нөгөө нэг манайхан ч жоохон нэг бие нэгэ жоохон муулах гад итгэхтэй ер нь нэг гарээс өргөж өх айгүй дургу байдаг байгаа. Тэгээд энэ дуу нь үнэхээр гоё болсон байлээ. Энэ залгуу би үнэхээр баяр хөөрмөрэй. Үнэхээр гоё дуу, гоё гоё дуунууд гаргадаг шүү. Би нэг анхын од гэдэг дууг сонсч ямар тэнэг дуу байг гэж боддоо. Яа! Би хамгийн анх төрөө зун заяа сонсч үзээ ямар тэнэг дуу байг гэж бодож байсан.
ганц сайхан удаа сонсон чинь бүр тэгээ тэрнээсээ битүү байнг сонсдог болсон баа. А энэ сүүл бас нэг үн хинтээ үчинтээ бас нэг энэ дуунаас амар гоё юм шиг. Хэлээс нь хэл сонсч юм. Тий хэл сонс. Энэ үхээс хөөрхөн дөө лээ. Манай хоёр энэ сүүлсэн. Манай хоёрыг үчирсэн байгаа юм шиг. Нөгөө минь дээшлэгээр найз хүмүүс том мэддэтэй дээ. Ой. Зүрхэн дээр хайлч үлцүүлхтэй. Одоо манайх бол энэ хөөрхөн гэдэг ойлголтыг хүн болгон өөрийн гэсэн үгсэндээ байдаг. Намаг хав, намаг ямар хөөрхөн бай. Ой. За за энийг ийм хөө. Оо манай одоо үр ийм орчлоо яах юм байна. Одоо 7 хоног бүр намаг тамлаа штэ. Гэр орнод минь орохгүй тий. Затаж хангаага зүгээрэлэхгүй штэ. Одоо ингээд хосууд ингээд хоссоор амар гоё ингээд байдаг хэрэгтэй ингээд ингээд чадах чадхаараа одоо өөрөөс ингээд юм аа ингээд бүжгэх нь бүжгэлээ дуулах нь дуулаад ингээд амар гоё юм ингээд нээлттэй тэг ингээд хүмүүс хосоор байх ямар аз чадалтай байдгийг ингээд хүмүүс ингээд мэдрүүлж байгаа байхгүй. Хүн чамаа сайн сансар бас хөөрхөн дээ тийм. Энэ бас тажигд удаа. Тэгтээ яг өнөөдөр яг нэг дуучнаа л соёлоо тагнах хэрэгтэй шүү. Нууд гэдэг дууг нь хальт сонсчих бас хүмүүст сануулаа. Сайн энэ дээр биш. Аинш биш. Бааш гинэ. Миний хүн дээр үе. За одоо энэ дуу энэ аяа орч ирлээ. Та нар төрүүл үнийг бодож байгаа. Гүрүүд зү юу хийсэн? Тэ байсан хийсэн. Ямар гоё гоё орсонжтай байсан. Тэгээд бид энэ хүмүүсний амар байдаг юм шиг санагдсан. Амар хэн амар хөстэй. Амар зүйтэй шрафро харахаар хөстэй. Үс тэр дингэж ингээд. Хүмүүсийн систем үү. Тэгээд амар олон хүн үү. Гэтэ юу яаж болчихтээ заавалчгүй тэнд очиод дөрөв хоногтой сайн өөр өөрөөр очиод өглөө очиод байсан гэсэн юм. Би хоёулаа ингэж нэг хоногтой нэг хоногч болов нэг удаа очив. Дөрөв тав хоног байж тахгүй. Тэгээд нөгөө нэг энэ жилийн чинь бас юу болсон юм бэ? Махнуудын төлбөргүй байсан хэвгүй юу? Газрууд нь махан зоох газрын төлбөргүй байсан чинь энэ жилийн хасахулаад нөгөө махан зоох газрын төлбөртэй болсон. Юу шүү, тийм үү? Хоёр жил нөгөө нэг юм хийгээгүй болсон гэж томлох болохоо таарсан. Аа, тийм үү. Тэгээд амар олон нөгөө нэг гэрийн дараа дэсгийн юм байна. Аа, тийм үү. Стай яаж үтсэв? Энэ жилийн үтсээсэн Монгол хүн байна даа чи. Тэгээд хайр дээр үзээгүй гэж барах. 2 жил битээж ерөөсөө яа. Битээж ерч гээ. Дэлгэний дээр байна. Тэгээд тааш шиг байгаад байдаг гэсэн шүү. Тэгээд. Тэгээд би бас яога болж байна. Тийм үү. Энэ хэсгийг амар олон тохиолдож байгаа юм удаа. Удаа шүү гэх юм. Хин жил болж байгаа.
Тэгээ саяны 2 жил болох үстэй коронавирус. Санаа. Махнаа аваад явж байгаа юм шиг тий. Тэгээ машинтайгаар аваад махнаа аваад аваад. Тэгээл өглөө нь очих тэгээл маргааш нь өдөр нь ирдэг чинь баран ямар гэсэн юм шиг баруул. Тэгээ тэнд хөчмөн сонсож байж байгаа юм аа. Амар тал олон юу олон үтэй байхгүй юм тайцтай. Хипхопч явж гин, рокч явж гин, зүгээр диджейч явж гин, амар олон тайцтай. Тэмүүд хүн өөрөө хүсэж байгаа нөгөө нэг дуу чинь талбайгаар очиж бүжиглж байгаа. Тэгээ дэрэс нь амар олон янзын нөгөө нэг юу нэг зарна. Одоо бүр бараа зардаг заяа. Оо тийм үү? Тийм юм уу? Юу лээ? Фотоалт зардаг, цан цан зардаг. Тэнгуутаа ингээд тийч бас гоё хөөрхөн гол устдаг ойрхон. Үгүй ч гэсэн тийм. Хүмүүс ер нь тавар байх. Тэгээ энэ жилийн миний төсөөлж байгаа амар олон хамтлагууд байсан. Бас Солонгосоос гадаад бас хамтлагууд ирж дуулдаг байхгүй юм. Тийм. Хойлоод үлх нь очио. Харин тийм. Тэнгуутаа энэ жилийн бүр амар их хүн ирэх байх гэж бодож байна. Аа нэг олон жил яг болохоор олон жил байгаа учраас солон хүмүүс их хөдөлгөөс жоохон замраагүй байх гэж бий жааж тийм. Тэгтээ хойлоод ирэх заавалч хайлтал очидгүй. Тийм заавалчгүй тийм замраагүй хүмүүстэй цуг юм тийм. Хатайхан цэвэрхэн оо. Хатайхан цэвэрхэн замралтын хүмүүстэй нэг. За за тэгээд өнөөдрийн дугаар имхүү 17 мэдлэлч. Имхүү болж өндөрлөө. Тэгээд үнэхээр ийм хөдөлмөрч ийм гоё залуучууд юм манайха нэг дэмжиа. Тэгээд үнэхээр тэр тоглолтод бороо мороотой байл. Бороотой байсан ч гэсэн гоё л тийм. Тийм үү. Гоё гэдэг нь тэр нөгөө Батухадын. Аа. Юу юм бэ? Нөгөө нэг жоохон мяа дуулсан гэдэг хүмүүс уусан шүү дээ. Тийм. Тэр нь тэгэл явах тий. Тэгэл тийм болсон юм билүү тий. Тэгтээ явах тий. Уусан тэгэл гоё гоё дуу гаргаж чадчихсан юм чинь тийм. Би чадчих. Тэг гоё гоё дуу гаргаад биднийг зугаацуулж ийн биднийг стрессийг тайлж ийн. Бид нэр өөр нь ингээл дуу хөгжим сонсоод ингээд яхаар ингээд стресс тайлгаад шүү дээ. Шилхэмэл би өнөөдөр ингээл яг ямар сэтгэл зүгээр энэ дууг сонсхов. Шилхэмэл би ингээл амар гонгтой байж байгаа л энэ дууг сонсвол миний сэтгэл амар гоё. Тэ? Гоё. Дээш өөр өгдөөд нэг гоёлох болдог шүү дээ. Ер нь хүн болгонд л тийм л байдаг шүү. Биднэрийн ингээл сэтгэлийг ингээд зугаацуулахын зугаацуулаад тайвшруулахын тайвшруулаад хөгжөөхийн хөгжөөгөөд ингээд гой уран бүтээл хийж байгаа юм чинь нэгнийгээ гоё ингээд дэмжил та тийм үстэй шүү. Тэгэл нэг хоёр оронд дууч биш гоё дуу гаргах чинь тийм үстэй. Тийм болохоор ингээд ийм гоё гоё дуу гаргадаг залуудаа клипийн ч гэсэн клипийн клипийн дэж гэсэн гоё сэтгэл шингээд хийсэн хүмүүсээ харагдаж байгаа зэрэг клипийн үцгэд л юм. Амар олон янзын гоё гоё хосын орсон тийм ингээд гоё ингээд шинийг сэтгэх гэл одоо шилхмэл одоо манайд ингээд клипийн ийм клип байхгүй шүү дээ. Ингээд одоо яг ингээд гоё ингээм гоё гоё хосууд ингээд хөрхөнд болсон мөчлөө. Бас би тийм гоё зүйл. Батагийн хинэр нэрээ нөгөө нэг одон одонгоо хасан дэлгэр аасан тийм нөгөө эмигийнхэн дэлгэр нэг ярилцсан дээр ярилцсан. Үгүй шүү дээ алдарч байна. Аа тийм алдарч байна. Тэгээ тэгээ эмигийнхэн дэлгэр мөрцөн гэж надад бол үнэлж барах шүү. Цаанаасаа нэг тийм нэг хөөрхөн таардаж байгаа. Хөөрхөн байгаас тийм ёо. Үнэхээр хөөрхөн. Наад шиг. Аа. Утгаар шиг. За тэгээ энэ удаагийнхаа дугаараар ингээд тэ тусах. Хитэрс таамад байсан баярлаа. Байдагт баярлаа. Манайхаа та нартай хайртай шүү. Шанки юу. Хайртай. Хайртай.